Сайн байцгаана уу? Миний сүгт тавтай морилороо. Та бүхэнтэйгээ ийхүү залгуун учирж байгаадаа их баяртай байна. За, энэ сүг маань ер нь бол хувь хүний хөгжлийн тухай гэж бас ойлгож алнаа. Тэгээ миний хувьд яг түлхэц сулсан зүйл нь болохоор ерөнхийдөө яг амьдрал маань тохиолдсон тийм айхтар зовлон өөхшүүд агуулсан үйл явдал байгаа. За, бага хүмүүс маань хөгжлийн бэрхшээлтэй баснаас хойш тасралтгүй гэж энэ тэмцэх гэх юм уу те яг өөрийнхөө амьдралыг бүрэн утгаар нь олж авах гэж нэлээд их амьдралын бартаа нухчааг туулаад өнөөдөр өдөр зэрэгтээ хүрчээд байж гэн. За, энэ хугацаанд хайрн бэлгэсэн амьдрал гэж яг юу юм бэ? Тэр ерөөл дүүрэн чигжсэн асгарсан хэмжээгээр амьдрал маань ингээд орж ирэх гэж яг юу гэдэг бүрэн утгаар нь одоо нээсэн гэж хэлж байна. Тэгээд оюуны сэтгэлийн бас сүнсний нээлтүүдээ олон төмөнтэйгээ ялангуяа монголчуудтайгаа хуваалцахыг маш их хүсдэг. Яагаад вэ гэхээр яг тодорхой хэмжээнд бас хилний бэрхшээлээс болоод тэр болгоом мэдээллийг даруй хүртэхэд бас бэрхшээлтэй гарч, тэгэхээр мэрлэлний мэрэгжлийн хувьдас энэ бол миний үүрэг байгаа. Би бас тодорхой хэмжээнд гүр болох хэрэгтэй гэж бодож байна. За, тийм учраас чаашад миний сувагт та бас саатанд ячилж ер нь одоо тэр subscribe гэдэг байгаа, тэр товчийг нь дараад бас надаас шинэ контент оруулах юм бол мэдээлэл ав гэдэг notification гэдэг юм хоёр талдаа зураастай хонхны зураг байгаа. За, тэр товчин дээр хэрэг дараад идэвхжүүлэх юм бол энэ сувагтай шинээр мэдээлэл оруулах тоолонд минь та бүхэн хүлээж авах боломжтой шүү. Тэгээд өөрийгөө улам хөгжүүлж бас Монгол усаа ч гэсэндээ цогцлон хөгжүүлэх гэсэн уран дээр бүгдэрийн нэгдцгээе. Тэгээд надтай хаанд энэ аялал маань нэгдэрээ. Ятун удахгүй энэ контент бол агуулгаараа та бүхэнтэйгээ иргэн уулзах болноо.